30 гайхам шиг увс аймаг. Ноён шовх улс, Номын цэнхэр нуруудын их орон, увс аймаг. Улаанбаатар хотоос 1709 км зайд орших тус аймаг нь Монгол орны баруун бүсийн хөгжлийн тулгуур төв юм. Увс аймаг нь Алтай ханга, Гов зэрэг байгалийн бүхэл бүс төрийг багтаасан Төв Азийн эталог нутаг бөгөөд Дэглий цагаан уулын мөнх цас дөргөл, Хархраа, Түргэн, Хан хөхийн сүрлэг улс, Увс, Хяргас, Ачит, Үүрэг зэрэг томоохон нуурууд, Тэс, Түргэн, Ховд, Нарийн зэрэг олон зуун голуудтай. Монголын 9 гайхамшигт нэг увс нуурын айс хавийн давтагдшгүй төрх, том жижиг 108 нуур бүхий олон нуур, Бөөрэг дэлийн алтан элс, Хяргас нуурын хэцүү хад, Гоожуурын хүрхрээ, Мөнгөн цахир уул, Цагаан шувууд уул, Гурван өнгийн нуур бүхий Аршааны ам зэрэг байгалийн урлсан гайхамшиг уул усны үзмж төгс цогцолсон үзэсгэлэнт нутаг юм. Увс аймаг, Цоохор ирвэсний үлгий, Зэрлэг чацарганы нутаг. Увс аймгийнхэн чацарганы баяр ойрт төмний язгуур олон улсын наадам. Тэмээ мөс загасчлал фестивал зэрэг олон сонирхолтой арга хэмжээнүүдийг зохион байгуулдаг юм. Та бүхэн уул усны диважин, Увс аймагт тавтай сайхан аялаарай.